Дөрөвдүгээр анги. Тэтлэр, тэр явж байна. Хурдан ихэрээ. Хасра, нум суваа адри. Ээжигээ сайн харж үдгийм шиг. Тимучи! Толгалагч. Тэр тэмүүч юм байна. Барьж яваад алж өрхий. Тэмүүч. Нөгөө төр цөмөр Тэмүүчингийн толгоогоор тэнгэр гадраа тахин да. Тэмүүчиг барьсны төлөө бүгдээрээ тогтооч. За л тогтооч. Ямай да, сэрэгдэг нь. Ни чунь ийсэн гол ана. Яаж байна? Энэ ямар газар вэ? Тайчуудын хүрээ. Таргуудаа чамайг харж бай гэж надад даалгасан юм. Та юу хүн бэлээ? Намайг сурхан шар гэдэг. Таргуудайгийн айрыг цэгээг эсэгдэг албатал да. Энэ хоёр бол миний охин хадаан хүү чулуу нар бага. Энэ бол өөлөн үжингээс тэр жил төрсөн хүүхэд шүү дээ. Ава, энэ орой олсон хоёр хүн ирэхгүй тул дөнгийг нь төр сулчхал ямар вэ? Тэгээ, тайлээ. Ёстой үүлийн мөр гэдэг л энэ байх да. Хадаа нөгөө сүйтэй цаа мах хоёроо аваад ир. Ав чамаг их хөлдсөн гэж үсэн эддээ. Хах үйдээ, тавид. Энэ таргуудай түүнд эдэг хуух юм чөгдгүү байшу. Нэг өвгдээдсэн хүүхтүү татлай яхараа им атхаг хорон санаата байдаг байна. Мүнг тэнгэрийн гэсгээлээс айдгүй юм бахта. Тэмүүжээ, чи сайхан эдэж үүгээд унтаж амар. Харин би маргааш шиг өөрийг чинь оргуул харах бодъё. Нэг
Хэрвээ та нар намайг тавиад явуулчих бол таргуудаа алах болно шүү дээ. Болохгүй, болохгүй. Бид нэр таргуутай боол учраас дорд бидний амнасаар эрхэмлээдсэн. Таныхаа амийг аврахад харуулсах зөвлгөө гэж аав хэлсэн л дээ. Та нар яагаад надад ийм сайн байгаа юм? Ава, Тэмүүжингийн дүнгийг салгачих уу? Харанхуй болоод чулуу ахч ийнэ. Эзэндээ эцгээ хүрээнээс гарсан хойно сая цуллаж бол. Түүнд ингэж хөвтөх нь амаргүй байгаа да. Би зүгээр дээ. Жаахан тавьчи. Ава. Хүн ирлээ. Дай. Ой. Чулуун. Тэмүүжинг алчхаагүй үсттэй. Тод. Чи өрдний эсвэл гадрын шатар би хамгаалагч байсан хүн. Бусдаас илүү тэмүүжин санаа тавьж явах хүчтэй биш үү? Чи санаа мөрвэй, тэр байж байгаа. Бэдгэд онгосаад бай. Таргуудаа 80 тон маргааш хан шнээх цагийг тохиолдуулан Тэмүүжингийн толгойг авч тэнгэр гадрыг тахих гэсэн юм. Чи түүнийг нааш өгөөд. Бид түүнийг өөртөө сайтар харгалзах учиртай. Алё, дүрглээ, дүргэл. Үхсэн дүр үзүүлнэ гинэ. Масаа дэр. Алю. Аба. Аба. Сонсож байна уу? Сонсож байна. Эмэ. Би удахгүй Тэмүүжингийн толгойгоор тэнгэр гадраа тахих гэж байна. Та хүлээж өгдөг юм шүү. Хүлээнэ. Хүлээнэ. Эмэ, та юу гэж? Би тэнгэрт халихта Тэмүүжингээр газарчлуулмаар байна. Юу гэв? Чи миний эцгийн шатар туслах байсан атла бидний сурвсан. 7 жилийн өмнө чи бас минлэг эцгийг хөнөөсөн. Надад өөр арга байгаагүй юм аа. Чи тэгээ яах гэдэг юм? Би удахгүй өхөд мөнх хөх тэнгэрт зарг мэдүүлнэ гэж айхгүй байна. Зарг мэдүүлнэ. Тийм ээ. Би гартаа нүж атхад төрсөн хүн шүү. Тэгээ юу гэж? Би өхлөөч сүнс маань өхгүй. Хаадуртаа газар очиж хүссэн үедээ чам дээр ирж болно. Чи худлаа гэвэл бөөгс асуу гараа л та. Чи асуу гараа. Бага эцэн тийм ээ. Би аргагүй юу ийм байдалд ороод байна шүү дээ. Танаа хавтаач ээж их чинь булаач авахуда. Би гавэрс. Баса Тэмүүжин үгээр барьж явахад аавд чинь тусалсан гэдгийг чи санаж байгаа юм зү? Бас чамаа хөнгөрөөд өгөх тавиа чин ураг гоохд бас л би байсан. Би бас танаа аавд цаг татаруудын хорыг уучих шахсан. Би танаханд ямар хуу хандаж байсан байна да?
Дараа нь яла. Дараа нь би Таргуудайгийн бараа болгоч болсон. Дорд хүнд чинь өөрийн мэдл гэж байдгүй юм шүү дээ. За яах. Тэгвэл чи надад ганц зэйг айрг өгч. Тэгвэл өгөх ин цагт харуулсан маань жаахан багасан. Миний сүнс чамайг өршөөч мэдэх юм. За, би чамд хийгээд өгье. Ла. Чи. Босч байгаа дөө. Ла. Алло. За. Тэмүү чи гаваад ир. Таргуда. Таргуда толгоолгоч. Тэмүү чи гарахчихч. Юу гинэ? Тэмүү чи хаана? Тэмүү чи орохчихсан. Хааш орохсан хэрэггүй. Мөнх тэнгэрлэгт хүн тусалсан баг. Яхара орохчихдаг байна. Хурдан бас. Бас гэж байшгүй. Мас аригчтэй гэдэг. Таргуудаа толгоолж өгшө. Та эмээ дээр очихгүй болох байлаа. Би та нарыг өршөөхгүй дээ. Найдаа. Эмээ. Найдаа. Эмээ. Би байна. Эмээ. Тэмүүчин орохчихсан гэвөө. Эмээ. Та санаамар бай. Би түүнийг одоохон бариад ирэх болно. Гартаа дүнгтэй 10 хэдэн хоног хоол ундгүй байсан хүн чинь хаа алдах вэ? Эмэ. Тэмүүч. Тэр Тэмүүжин гэж хэлээд өгд боллоо. Та бүхэн аан гэж байна. Манай тайчуудын амар амгалан байдлын төлөө. Халуун бийн хараахан хөрөөгөө байгаа. Ор баймегийн мань сүнс амар тайван байхыг бодолцож. Одоохон тал бүр тийшээ тарцхан. Тэмүүжин барьж авчраад алах хэрэгтэй. Яадагч байсан Тэмүүжингийн толгоогоор Тэнгэр газраа тахих болно. Ээж. Тэмүүжин харааг үз. Үгүй. Тэмүүчин голов уу? Үгүй олоогүй. Ахтунара үргэлжлүүлэн хайцгаа. Та нар тийш явах цаг үлдсэн миний араас. Чолоо. Өгөө. Аа эргээд ирв үү? Аа. Дангам.
Шунжин нүд амхилгүй хайгаад өлсөж цангаж байна гэж хэлэв. Таргуудаа хоолундаа эдэж уучхаад дахин хайх юм гэнэ. Тэмүүжин мөнх тэнгэрэл ивгэж байгаа бололтой. Эс тийм бөгөөс хэдэн түмэн хавайрын гуужалг өрийг нэгжиж байхад олж чадсангүй шүү дээ. Тэмүүжин мөнх хөх тэнгэр ивэх болно. Ивэх болно. Жаахан цай борц идчихэд дуг хийгээд авъя. Хэдэн яс салж унах нь байна. Тэмүүжин. Тэнгэр мэн чи ягараа энд байж байдаг үлээ. Тэр дөнгөдөг голын усанд хэвтэж байгаад хариу өрөө болохын ангалдаад манайх руу гүйгээд ирсэн юм. Наашаа ирэх үеэс хувцсан шал ус болсон байсан. Чи наадхаа хурдан шатаач. Бага эзэн минь ингэж явах гэж дээ. Алив хурдан суугаад юм бэ? Өвг ах минь би одоо явуулгүй гарах. Та надад нэг морь өгнө. Болохгүй дээ хүү минь. Аваа. Та түнд нэг морь өгч л дөө. Би морь өгөхгүй гэсэн хэрэг бишээ. Харин одоо явж болохгүй. Учир байна. Гол зам бэлчээр дээр харуул гарчихсан байгаа. Тэр холдолгүй таргуудад баригдах болно шүү дээ. Тэгэд яана гэж? Манайд хэдэн өдөр нуугдж байгаад аяыг нь олъё. Энд гэж юу? Тэд нар манайхыг хоёр чуда нэгтсэн. Та өөр нэг арга бодооч тээ. Хоньны өнгөсөнд муу бол ямар вэ? Зүйтэй. Зүйтэй. Баг эцэг минь. Та хоньны өнгөсөнд нуугдхаас өөр арга алга да. Хэд зүйл байх болов уу? Аха. Яаж болох вэ? Та бол манай алтан үргийн ухсаа залгамжлах учиртай эзэн. Харин би дорд хүмүн шүү дээ. Хүн болгон биднийг хаяад байхад та яхаараа бидэнд ийм сайн байдаг үлээ? Хүн болгон өөрийн мэдлэг үе салж нүсэн байх шүү. Болжмор шувуу харцах шувуунаасаа дутаач бутны яролд хорогдвол бут түүнийг хамгаалж аварна. Тийм байхад бид гурав чамайг авралгүй яах вэ? Ах би хэрвээ хөл дээр босох өдрийг идэх юм бол таны өгөөмөр их ачийг хариулах болно. Та нар Тэмүүжийг хараагүй үү дээ? Хараагүй. Хурд нэгж. Цангаж өглөө шүү. Алив, наач өгөтгөө. Алив. Татгалагч яа. Цангаж байна гэж ихтэй. Жаахан амруул ямар. Жаахан амарцгаад гээм үү. Та нар халууцж байгаа Тэмүүжин бүч хэцүү байгаа. Та нар халууцсан ч хөдөлгөөнтэй байгаа. Харин Тэмүүжин нэг газар хөдөлгөөнгүй сууж байгаа шүү дээ. Жаахан гайгүй болов уу? Энд байд суухын аргагүй халуун байна. Цэмия, яасан? Гайгүй болж байна уу? Гайгүй, гайгүй байна л да. Гэхдээ чи яаж тэсвэлээ? Зүгээр ээ. Би тэснэ. Толгойлогч аа, ингэж хаагаад олохгүй нэ. Тэр л бүр хол явчихсан бол та. Зэгүүртэй болоод нисчихдгүй юм болоод тийм байх учиргүй. Тэр арай хүрээний аль нэгэн монгол гэрт нуугдчих байгаа хэрэг биш үстэ. Тэгээд чи Тэмүүжин манай тайчуудын хувьд гай барцтай тарина гэдгийг мэдэхгүй хүн байх биш. Амнасаа гаргалт гарч түүнийг агуулж байх хэн байх үлээ? Нэрээ тийм. Тэр лав уул хаднад л нуугдчих байгаа лавтай.
Гэхдээ бид нар сайн тэр нэгчлээ шүү дээ. Тэмүүжигийн бараа турууч алга байна. Чи сайн харж байхгүйгээс болоод толгойлогчийг ингэтл чилээж байх ч гэж дээ. Тодо. Чи өрдөний Исүхэгийн шадар бараа болгоч байсан. Чи арай түүнийг тавиад явуулчихсан хэрэг биш үү дээ? Чи битгий хүн гүжигдээд байгаа. Энэ тодоог бариад ав. Эзэн минь. Та бидгээ тэдний донгосхийг сонсоод байл та. Би тань чин үнэн чанддаг шүү дээ. Тодгологч, та намайг хилсдүүлж байна. Хариугүй бүтэж өгөх нэ. Эзэн тэмэн. Хата. Цаг орой болжээ. Эхлээд эмээгээ оршуулчихад дараа нь цөмөрөө эмүүжингийн голомтыг самарцгаа. Явцгаа. Чи гэртээ хараад таргуудаа танай голомтын самарна гэж байналаа гэж хэлээрэ. Та нар төрөхөн нүүх хэрэгтэй. Энэ бол хатааны хийсэн борц байгаа наа. Баг гэж бас л 10 тоног гэдэгт хүрэлцэн. Ам сонгол наад айрыг авгаарай. Бэ чамата бэ хамгаалах хоёр сум үгүй. Олон сум байвал омтгоо сэтгэл хөдлөн их хэргийг баллаж байна. Аа хүн ирлээ. Алив хурдхан шиг хоньны онгос руу орох. Наача наад маха аваад. Тодо юу да? Тийм ээ. Мухар зөлегчий намайг өхнө гэж бодоё юу? Чи эцэгтэйг нийлэн Тэмүүж ингэдэ далдлан нуусан байж мэдэх юм гэж таргуудаа толгоологч хэлсэн юм. Би Тэмүүжиг нуух гинэ. Чи таргуудаа толгоологчид юу гэж хэлчихсэн бэ? Чи яах гэж ирэв? Би танаа гэрээгээ нэгжих гэж ирсэн юм. Тодо. Хэр манай гэрээс Тэмүүжийн гараад ирэх юм бол би чамтай нёгийгээ үзэлцэн гэж мэдээрээ. Нэгч хэл болно доо. Энэ алгын чинэ бор гэрээс юу олдно гэж нэгч хүлээ дээ. Чи бүгд онгос. Чи яад манай эд зүсэг унагаад байгаа юм бэ? Э? Энгэд танаа охинтуу хадан хайчав. Чи шүн дунд хааш яваад ирв? Миний хэрэг чамд ямар хамаа байсан юм? Чиний наад үгч сэжих талбай надаа. Тодоо чи байдлаа эмэгтэй хүүхдийн асуудалд оролцсон гинэ. Гарч нэг жицгээй. Алло, наашаар. Дэбэ. Энийг нэгч. Та хоёр найшир. Бат.
Энэ онгоцыг сайтар нэгж ядах. Байдзара. Тото! Тото, чи нэ олчуга чи алив? Чи яах гэдэг юм? Хойлоо таргуудаа толгоо очиж, очир зүг олцгоо. Эй, чамаас айж байна гин дэ. Очивол очий л да. Энд байсан бахны, алив, хурдан явж үз. Шал болох өмнө. Хурдлаараа. Нум сум аваад ир. Үүрч. Та бүхэнд их баярлаа. Яв шүт, хурдан яв. Хасра! Билгүүтэй! Чи хэн бэ? Бидгээ асуу, хурдан зүгтаараа. Яах гэдэг юм бэ? Чи яах санаа байна? Чамайг барих гэдэг биш дээ. Хурдан зүгтаараа. Түргэлээ шүү дээ. Чи харда? Уртлаараа. Таргуудаа байх шивд. Төргөл. Амин орсон баярлаа. Чи бид төрчин тэнгэрт мөргсөн андуучууд чи чамуух гэж юу? Хэдэн жил уулзаг байсан чи том сайхан хэрэг болжээ. Харин чи тал нутагт алдраан дуурсагсан баатар хэрэг болсон шүү дээ.
энэ хэдэн жил амссан зовлон гэвэл хилээд баршгүй. Манайхан ядаж хаашаа нүсэн болт. Би тэдний хаа нугаа мэднэ. Хаа нугаа хэрэг. Энэ уулыг даваад бидр уулын амар орохоор нэг орог саарал уул байгаа. Танайхан тэнд байлээ. Жамаа хантаа баярлаа. Би түрк шиг явахгүй бол болохгүй. Тэгдэ. Намайг хэрэг болсон үед дуу дараа. Петр. Би чамтай дахин анд барьмаар байна. Гэхдээ одоо миний бидэд солицох зүйл юу ч алга байна шүү дээ. Чи бол алтан ургийн угсаа залхамшигш, харин би жадран овгийн өрхөөч гэсэн адил чи намайг голгүй хоёр чуда анд барилцсан. Одоо чи ийм хүнд бэрх байдалд ороод байна. Чи өдөр амтлах жаргалан хуалцж, амсах зовлонгоо үүрлцэнэ гэж амдгаа тангараа тавилсан шүү дээ. Хамтдаа алтан ургийн боржгон овгийг дахин сэргээхийн тулд зүтгэцгээ. Эй чам. Эй гэрт байгаа. Тимдэ. Тимүүч. Борч. Чи яагаад хүрээд ирэв? Аав намайг чамтай хамт байхыг зөвшөөрсөлт өг. Яаж захирав? Явцгаая. Амаа. Эй. Амаа. Эй. Эцэн тэмбэн. Гурван жилийн дараа Тэмүүжин 19 нас хүрлээ. Үнсэн тэргүүд найшаа дөдлөн ирж байна. Чухам хаа нэрэд байна. Уул энэ цаан. Тэмүүч. Цаадуул чи монголчуудыг харсан газар алж чаддаг тул цөмөрөө нуугдсан дарвха. Билгүүд ээ. Чи ээж дүү нараа харч амтны газар олж нуугд. Харин та яах юм бэ? Би очиж үзэтхий. Хасра, цуг явь. Явцгаая. Хэдэн хүүхэн барьсан бэ? 20-30-аад баха. Сайн гарч угаараа. Маргааш жанжингийн өргөд хөргөж гэн. Мэдлээ. Энэ төмөрийн дарахчуулыг яагаад далаагүй? Жанжаа. Энэ дарахчуулын гарын урд ажиг болохоор хэдэн сайхан сэлэм хийлгэж хэдлээ алий гэж бодсон. Наада шарсан хончин сайхан харагдаж байна шүү. Шарж дуусаад манай цасарт аваачаад өчгөр. Мэдлээ. Наадуулаа сайн харж байдаг юм шүү. Аха. Ага. Хизээ зогцсон дээр вэ? Шүм дундын үед л зогцсон дээр байх та. Зогтоно гэж шүү. Алтан улсын энэ олон цэргүүд байх туу. Дуга ажилла хий. Мордо сайн чөтөрлөөрэ. Монголчууд ирлээ. Чангэр гээ.
мөн тэнгэр бидний туслахаар шийдэ бол та. Хурдан зэмсгээ аваарай. Явцгай! Тэмүүжин гал усны гашуун зовлон хамтлаа амсаж явсаар эрийн цэнт хүрчээ. Түүний эр зэрэг эрэлхийг баатарлаг үйл явдан тал нутаг даяар алдаршин дуурсах болсон юм. Таргутайгийн дарамтанд орох холдон нүүсэн овог аймгийнхан нь түүний алдар сууг дуулаад нүүн ирсээр байв. Сайн байна уу үүж минь? Сайн байна уу? Та намайг танихгүй байна уу да? Намайг Цэгцүүхэ гэдэг Монгол аймгийн хүн. Цэгцүүхэ гинэ? Өнөөдөр би төмрийн дарахан хоёр хүүгээ дагуулад ирлээ. Тэмүүжингийн эмээлийг тохож үүдийг сөхөн өгч байг. Намайг Зэлэм гэдэг. Харин энэ бол миний дүү Сүбэдэ. Бид нар нэг удаа алт улсын цэргүүдэд ажиллаглаад байхад Тэмүүжин биднийг аварсан юм. Үүж юм. Бид өнөөс хойш эзэн Тэмүүжиндээ хүч өргөх болно. Харин энэ бол зам зур танилцсан амт нөхөр Ховлаа маань уу. Тэмүүжин хамаг Монголоо дахин бадруулах үйл хэрэгийг сэтсэн гэж дуулаад бид аль газраас зөрөн ирлээ. Та бүхнийг эргэж ирсэнд баярлалаа. Тэмүүжин сүүт үсгүүгээ авах гээд Хонгород овгоор явчихсан. Түүний эргэн ирэхээр та нар анд нөхөд болцоороо. Үчин та бидний нэг үеийн тэнгэрлэг хүүгийн анд нөхөр болох хүндтэй сайхан боломж олгосон юм бол баярлалаа. Бид түн чин үнчээр зүтгэж явах болно. Мэргэд аймаг. Жаахан гүлээж байгаа. Ирлээ. Татарын удирдагч Жали бух морилн ирсэн хэрэг үү? Мэргэдүүд баян чилээлэг сүр хүчтэй хэврээ байсан байх нэ. Залуу минь наад өгчий юу гэсэн санав? Арай манай мэрэгдүүдийг тал нутгаас арилан уцсан гэж хэнийгэн хэлээгөө үздэй. Та наста. Морилхтун. Би 4 настай байхдаа монголчуудад нутаг бэлчээрээсэн хөөгдөн. Эцэг Тэмүүжин үгийг алууснаас хойш мэрэгдүү та нарын тухай сурагчмээ сонсоогүй санагдна. Та нар арай Исүүхэ Баатар Чилээдүгийн эхнэрийг булан авсан тухай хэргийг өхрийн баастайгаан хойлоод мартчихсан хэрэг биш үү зтэй? Бид нар хүчээ хураан цаг боломжийг хүлээж байгаа. Та нар тэгээд хүч тэнхийг хоригдлуулаач гэсэн хэдэн зуун сайн эрстэй тэнцэх хүчтэй Тэмүүжин дийлэн гэж үү? Жалим уха. Чидэр алс газраас найс зөрин ирээд манай 3 мэрэгдийн гутаан дурмжлах санаа агуулаагүй үсттэй. Үгүй ээ. Би та бүхэнд өшөөг авах сайхан боломж олгож байна. Хэлээч. Исүхэгийн хүү Тэмүүжин сүт төсгөөгөө буулган аваад замдаа явж байна. Тэр бүсгүй чилгэр чиний бэргэн ихч болох учиртай өөлөн үжинтэй адилхан батал Хонгород овгийн гоо бүсгүй байгаа юм. Тэд нар одоо хаа юм?
Тэдэгд манай татааруудын нутгийн дэсэг өнгөрөөд байна. Тэгвэл та нарыг ягараа тэдэг барьж аваагүй. Эзвүүхээ миний эцгийг хөнөөсөн өшөөг би хортой арих өгч алаад өшөөг авсан. Харин эзвүүхээ танаа мэрэгдийн бирэг булаасан болохоор би эртний амдуу та бүхэнд эргүүлэн өшөөг авах сайхан боломжийг үлдээсэн хэрэг. Төйд тогтоо тулгалагч. Бид чилүүдгийнхэн өшөөг авах хэрэгтэй.